байсан яг. Бид хоёр талхаа авах гээд биш ээ. Энэ чинь ямар дэлгүүр билээ? Гэрийн доод талын дэлгүүр гэж аймар сонин байдаггүй. Монгол бол шууд гэрээсээ гараад шууд дэлгүүр ороод талх эдэр аваад орчихдог байсан. Тэгсэн чинь энд бол тийм юм байдаггүй юм байна. Ийм талхнуудаас манайх болохоор ийм талх иддэг. Ийм талх. Тэгээд хоёр сүү аваад, лактозгүй сүү аваад, хоёр талх аваад, cheese аваад, sour cream аваад одоо банш авах гээд явж байна. Банш дээр банш аваад эндээс идсэн чинь аймар гоё амттай байсан. Та юу авах гэж байгаа юм? Бислэг. Манайх болохоор ийм энэ баншнуудаас авна. Бабушка гэсэн. Тэр нэг чинэл яан юм байсан да. Чинэл яан. А, эндээс авсан шүү дээ. Эндээс авсан, эндээс авсан. Нээрээ. Зүгээр л ингээд хүнсээ цуглуулах гэж бүр 10 минут машинаар явж иж хүрч ирлээ. Тэгээд Америкийн газрууд нь бүр аймар хол хол юм байлээ. Аймар хол зай. Тэгэл Анигийн гэр гэхэд манайхаас 20 минут. Аймар хол аа. Гэхдээ тэр бараг хамгийн гайгууд орно. Хамгийн гайгууд орно. Заяа. Тэгснээ тэгээд аав бүр нэг хөдөө нэг өөр газар очсон байхгүй юу? Тэгсэн чинь нэг хөдөөч юм шиг газар очсон чинь энэ Америк чинь ер нь тэр чигтээ хөдөө юм шиг байд. Ямар ч нөгөө нэг өндөр гоё өндөр манайх шиг барилга байхгүй болохоор. Манайх шиг барилга байхгүй болохоор. Тэгээд Монголоо санаж гин. Гэрийнхнээ санаж гин. За, бид хоёр одоо ногоо жимс эдэр авах гэж байна. Бид нараа манайхаан ийм гоё цэцэг байна. Хямдхан байсан бол 2 доллар байсан бол. 2 доллар. За, одоо бид хоёр жимс авна. Ямар жимс авах вэ хоёлаа? Жимс бараг байгаа хаа гэрт. Blueberry байгаа, гүзээлзгэнэ байгаа, бүр гүзээлзгэнээс хоёр сав байгаа. Энэ ингээд аймар дуугарсан сая. Тэгээд бас энээс ингээд ус гоожоод эднийг ингээд усалдаг юм байна. Ээж хайчч юу? А, ээж тэнд байна. Манай жимэн хайчч юу гэсэн чинь тэнд байсан байна. Бид хоёр сая кактусны юм айгүй тийм сонирхолтой юмнууд авлаа. Авахгүй юу? Манай жимс байгаа шүү дээ. Өөр сонирхолтой жимс үү? Яг ямар жимс юм бэ ээжээ? Та надад хэлчихвэл би аваад ирье. Нармэс ха ла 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 ла. Та алим дуртай юм уу? Наа чирсэлтэй. Үгүй, та алим маш дуртай юм уу? Банан. Та үрэл мэд. Та үрэл мэд ээжээ. Таны л зорилго шүү дээ. Green, light green, up and down. Банан яагаад нэг хитрхи үлдсэн юм бэ? Мэдэхгүй. Тэгээд ийм гоё гоё газар хүргэж өгсөн ээж аав Элэн цолонцдаа баярлалаа. Цолонцаа. Илэн цолон зэмээ өвөө тэ тэр хүмүүстээ энэ дэлхийгээс том хайртай шүү. Хайртай шүү, илэн цолонц минь ээ. Миний эвээ өмөө минь ээ. Хулуун жимс. Хулуун жимс, хулуун жимс идлээ. Хэдийг авах вэ гэ? Хоёрыг авдаг. Хүн цагаан болов. I don't know. I don't know. Ягаан байвал бас муухай шүү дээ. Харагдаад. Гаднаас нь харсан мэдээж. Жүүс авал хүнд ах тийм байлаа. Тийм. Жүүс автай л авсан бол. Мах авъя. Мах авъя. Мах авъя тэгээд бас. Тэгээд ерөнхийдөө бол хэрэгтэй юмнууд бол авчихлаа гэж. Shrimp. Shrimp яах юм бэ? Shrimp яах юм ээж? Why? Shrimp pasta. Shrimp pasta? Oh my God. Shrimp pasta ч үнэхээр гоё шүү. Тэр паста үнэхээр гоё шүү. Shrimp pasta гэж ороод. Одоо хүнсээ цуглуулчхаад гараад ирвэ. Тийм юм шиг байна. Тэгээд ээж ингээд юмнуудаа зөөгөөд би хүнсээ цуглуулаад дуусчлаа. Ямар болов гэж байлаа? А буррито Taco Bell. Taco Bell. Taco Bell. А юу гэдэг намайг. Тэнийг ингээл ахгүй тий. Orange juice авах уу? Тий. Orange juice авъя. За тэгээд subscribe. Та нар нэг л юу байхгүй шиг хэлээч минийхөө. Та нар тэгээ ерөөсөө subscribe дарахгүй юм. Тий. Үзэл Аа. 200 хэдэн үзэлтэй чи болооч. 200 хэдэн үзэлтэй байгаа гэдэг чинь 200 хэдэн үзсэн гэсэн үг дээ дараа. Тий. 100-ын бараг миний өөр үзсэн байх уу? Минийхөө хаашаа явж байлаа? Аа beach гэж байгаа. E A A C биш. Би хэд чи C илүү. C H H. Миний бичиг хамаа. Hi guys. Тэгээд цогтой байна. Миний над гарах болсон. За янз авчлаа бид нар юу авснаа танилцуулна. Unboxing. За манай Тэгээ нэг бурритон дээр сая сүнс нь хорлолоо. Харсан уу? Яа нэмжээ. Нэг муу яа. Надтай юм. А тийм шүү дээ. Өчигдөр би тэгээд солиорч өгсөн. Ийм юу аваад, чипс аваад. Усны хэрэг байна уу? Заавал явчих. Аваад явчих. За ийшээ гараарай миний. Тэнцэж байна. За тэгээд бид нар биш энэ За миний хурд гараад болох. За өнөөдөр миний outfit нэг юм гадаараа дараа хар цамц авсан. Хар цамц авсан юм уу? Жоохон цэвэрхэн Манантай. Энэ ямар Амар манантай шүү. Энэ яг хайр. Энэ юуны ман бэ? Бороо ороогүй үст. Энэ ингээс бол гоё харагддаг шүү дээ. Харин тийм. Тэгэхээр бичлэг хийгээд ирдэг. Үгүй яг яг доош. Яг дээрээс гоё. Бич харагдахгүй байна уу? Яг л над чи хөөрхөн цэцэг. Юу ч харагдахгүй шүү. Юу ч За. За явцгаая. Энд болон тэр доор байгаа нь ил. За нэг иймэрхүү. Чи чи. Би анаасаа явлаа. За би тэнцэн явлаа тэр. Яв яв. Энэ жоохон уртсантай юм байна. Унаа минийхөө. Ногоон байдаг гэж энэ манай гिच. Ногоон биш ингээд цэнхэртэй ингээд цэнхэртэй. Энэ бүр аймар манан байна. Аймар гоё юм та. Аваасаар. Юуг нь чамсаа. За, ангиас хийж байна. За, энэс нь. Энэс нь two. Манан бүр ингээ хөдлөөд яваад ах юм. Салхинд. Ямар сонин байна. Ингэсээр дуусчихсан тий тийш яваад. Бүр сэрүүхэн ч болчих тий. Тэгээ яг энэ манангийнх нь юу байгаа байхгүй нэг юм. Гэхдээ жоохон иймэрхүү байхаар бас гоё юм шүү. Аймар нааш хараад байвал муухай шүү. Харин тэгээ зондог мондог авчираад уг нь. Бэлдсэн. Бэлдсэн. Аа, бороо сайхан зонтог идрээ тавьсан. Аа, бороо сайхан. Тэгээ бороо сайхан жоохон муухай. Тэгээ та нар идээр юм биш. Би Чи идэ чинь бууртайгаа. Яасан. Тэгээ би энийг идэж. Энэ соустой. Аа. Та энийг Би идэж болох уу? Аа. Баярлалаа. Яхаа хам. Эдгээр намайг vlog ыг хийж өгье гэж авч явсан. Энэ юм. Мм. Мм. Аа, баг ингэм шүү. Аа юу вэ? За. Гурван хоёулаа хамт очив. Тэр хоёр. Хоёр хоёулаа. Мм, хоёр хоёр. Аа. Читос. Онгойхоо би идчихсэн. За. Шоу Зургаан асфальт. Энэ гэхдээ арай өөр юм. Арай гоё юм. За бид нар тэгээ beach дээрээ ирээд сайхан хоол ундаа хийгээд идээд тийш хийх нь цаашаа аваад идээд тэгээ сайхан байж гин. Тэгээд нөгөө хоёр маань хэвтэн гинэ. Тэгээд ингээд Бадрал маань хаашаа явлаа мэдэхгүй. Тэгээ би ямар ч гэсэн энэ тоглоомын талбай руу явж байна. Энэ тоглоомын талбай нь бол гоё юм байна. Аа за хэдүүлээ. Гэхдээ жоохон хүүхдүүд юм шиг байна да. Энэ шинэ ямар гоё юм бэ? Энэ шинэ гоё. Тэгээд ингээд далай дээр ирсэн чинь дөнгөж нөгөө нэг юугаа цэвэрлсэн байгаа юм шиг байна. Тэгээ тийм учраас жоохон манантай, жоохон тиймэрхүү тиймэрдүү байна. Тэгээд хэдүүлээ гусцгаая. Жоохон хүүхдийн учраас аймар байна. За тэгээд нэг иймэрхүү. Миний ар талыг харж байна аймар гоё ягаад. Тэгээд ингээд аягүй гоё юм байна. За ямар асуулт? За би штэ тий. Аа. За асуултаа асуугаач. За чи инээдээ. Гунигалтай. А доош харах юм уу тий? А юу вэ? Гуниглаж байгаа юм энийг даа мó? Аа. Айда. Юу наа чи surprise тий. За. За одоо ингээ асуулт эхэллээ заяа жинхнээсээ. За. Аа. Би хэдэн настай вэ? 36. Зөв байна. Баяр хүргэе. Нэг чипсээр шагналаа. 36 тай шүү. 37 тай. Юу яриад байгаа надад бүх л өтгөн хэдэн сар байна. Онороо юу сараа юу юу гэж асуугаад. Чи наа гуй хасаа чинь гарах юм уу? Онороо юу сараараа юу гэж асуугаагүй тооцохгүй. Үгүй. Үгүй би 37 хүрээгүй л бол хүрээгүй. Зүгээр би яг одоо хэдтэй вэ гэж чинь. Та яг одоо гээгүй. Аа. Буруу. Тэгсэн хэрэлдээд байгаа юм яасан. За. За, Бадрал хэдтэй вэ? Буруу. 50 байгаа. 50 байгаа. 39. Болоогүй вэ. Асууж хэлвэл энэ хоёр зөв юм ааш. Окей. Тэгээ чи 8 штэ гэнэ. би чи Дөрөв насаар ахмажиж ягаад 5 36 байхад Яа дөрөв юм? 3 гэлээ. 3. Аа, би дөрөв. Тэгтээ заяа Бадрал заримдаа надад дөрөв насаар ах болчихдог шүү дээ. Одоо тун удахгүй. Зарим нь 3. Тий. Одоо яг тун удахгүй тий арай 6 сар ямар ч гэсэн нэг надаас 4 сараар ах. Тэгээ жилийнхаа 6 сард нь болохоор 3 насаар ах байдаг байгаа. Энэ та камера хараа. Зүгээр шүү дээ. Ингээл үйж байгаа шүү дээ үгс. Хөөе тэгээд нь шүү дээ. Одоо чинь 5 сарын хэдэн блэ 12 нөө. Түлхээхэн төрсөн өдөр юм шүү дээ. Бадрал ах чинь төрсөн өдөр 5 сарын 31-нд болно. Хагас өдөр. Тэгээ орой динерт урьж байна. Хоёрынхоо гадагшаа баярлалаа. Үгүй яг хагасанд бол угаасаа ажиллах юм чи. Аа одоо 3 дахь асуулт. За, Төмөр тогоо хэдтэй вэ? 52. За, чинийх бодоод нас дотроо 4. Ээжийнх нь зөв байна. 53 биш байсан юм уу? Аа. Аа. 53 гэж бодсон. Чи бас оролцмоор байгаа юм уу? Яг энэ талаараа хэлэх юм уу? Тэгээ арай. Хангалттай юм чинь. Тэгэхээр нэр би нэг хайртайгаа нэг харуулаад байгаа. Энэ чинээс бас нэг хүн нууж энэ тэр. Хүү. Stop. Шагнал нь Haribo. Юу наад уус. Аа, газтай аймар гоё ундаагаар шагная. За. Оо. Шууд тийшээ харж тарай. Оо, нэр ийм жижиг жижиг самар байгаа тэрнээс шагная. Монгол самар. Оо, Монгол самар гаш нэр идэхүү. Цэнгүү. Тэ? Тэгээ л та. Гаргаад ир, тэрэн доторх. За. За алхдах юм. Залуухан мэт байгаа. Оруулж илүү. Орол яа тий угаасаа бид хоёр дандаа хэрэлдсэн тий. Харин тий. Би л оруулах байгаа болохоос. Зодолдвол арай гарахгүй хаа. За, дараагийн асуулт. Дараагийн асуулт уу. За, би Америк дээр хэдэн жил болж байгаа вэ? 7 биш 8 жил. Дандаа таны тухай асуулт юм уу? Тийм би асууж байгаа юм чи би өөр бол асууж. 8 жил. Чи яаж мэдсэн? Таны мэдэх Би 8 би 8 настай. Аа, ямар аймар өөр өөрөө мэдчихэж байгаа юм уу? 9 жил болдог. Оо, 8. 9 дахь жилдээ орж байгаа. жилдээ орж Аймар байгаа. Одоо 8 тай. 9 дахь жилд 8 тай ч. Чиний насыг асуу. Би 8 тай. Тэгэхээр ани 8 жил болж байгаа. Намайг төрөхөд явсан. Тийм болохоор 8 тай. Би одоо 9 хэрэг байгаа. Тийм болохоор 8 байхгүй. Үгүй харин 9 хүрээгүй байгаа. Гэхдээ чи 9 болох гээд явж байгаа шин. Аа, чи чинь 8 болох гээд явж байгаа юм шүү дээ бүр тий. 9. 9. А тийм чи 9 болох гээд явж байгаа харин би тэгээд бас өө цаан чи нэг хүүхэн бүр шалдлаад тахлаа. Харин тий чи мөн би нараа. Хоёулаа мөмө гаргачих. За, дараагийн асуулт. Ямар хөөрхөн сэтгэлтэй. Би энэ хоёр ч одоо хайшин латин хүмүүс юм уу? Аа зугууж ирж энэ тэр. Би чамайг хараад байна өө. Утсан дээр ой. Их юм уцраг. Oh my God. Байж л та би асуултаа боловсруулъя л та. Энэ асуулт чи арай аим хол байна аа. Юу яа? Нэг асуулт юм яаш. Би ерөөсөө би минут болгонд асууна гэж би угаасаа хэлээгүй. Та хоёр бүр нэг аим шиг кино шиг харагдчихгүй. Ой модон дунд ман дунд суусан юм шиг ийш харалцчих. За одоо миний нэг асуулт заяа. Би хэдэн онд 10 дугаар ангиа төгссөн бэ? Харин. Чи бодооч таагач. Та юу? Тий. Чи яас оролцож байгаа шүү. Би чиний 10 2006. 2005. За нэгийг асдаг тийм миний хүүхэд. За чиний хариулт. 8. Өө чи ч одоо хитэ гэж бодсон. За манай хүүхэд зөв хариуллаа. Баяр хүргэе. Энэ хоёроос түрүүлээд нэг таныг мэдэх юм да. Аа яалтчгүй. Надад арай хэцүү асуулт уу? Хөө чи бодох хэрэгтэй шүү дээ. Чи анаа 37-тай хасах нь аа. Би гэртээ би бодож ирсэн. Гэтэ одоо бодмоор биш. А гэртээ бодож ирсэн юм уу? За. Үгүй тэр хүүхэд ороод Хүүхэд биш юм шүү. Хүүхэд юм шүү. Тийм ээ аймар томхой. Том. Алуу за нааш хардаад хоёр зургийг авт. Айгуу. Мисс юм аа, мисс. Яалч хүн мисс дүүтэй юм байна. Маргаангүй. За, одоо дараагийнхаа хурлаа. Бодож штэ. Би одоо ааш наа нэг 10 асуулт бэлдээд ирдэг гэж. Бадарч асууж орно. За, тэг. Ха? Арай шударга уу? За, ээж дээр хасагдсан. Юу шулуу тал. Би ч байгаа биш юм шиг. Өө, чи солиод штэ. Үгүй, чи хийж эхлэх болж байгаа юм шүү дээ. Одоо би хэлнэ үү? 5. Ай. Үгүй, дахиад үзмээр яах вэ? 7. Одоо сайн ялчмаар яах вэ? Манайхан дэмжээрэй. Эгчийнх нь үе ирлээ. Бичлэгийн гүч удсан. Чи штэ. 8. 7. 8. За. Шүү. Идэд энэ нэг Юг? Энэ. А, идэн штэ. Шууд тоолчих. Юу вэ? Одоо ер нь их ихээр тоолъё лээ. Чи Энэ хожигдсон тий. Хамгийн 15. Манай тэгээд одоо тоглохгүй гэсэн манай. 10. Шувуу явж байгаа ч харагдахгүй. Шувуу гинэ. Онгоц явж байгаа ч харагдахгүй аймар мандах. Аймар баяр. За, одоо дуусна. Тоол тоол. Одоо тоол ингээд би хожчихонгуутаа тэгчлээ. Одоо ингээд би хожсон гэсэн үг. Дахиад ингэ тоглож л. Ана би ялчмаар. 1 2 3 4 5 6 7. За, бид нар одоо гэр лүүгээ явлаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Юу Thank you хийсэн for watching. Бараг бичлэг хийгээгүй чиж. Бас амиг. Юу өөр юу хийх вэ? За, тэгээд энэ замдаа сайхан яваарай. Тэгээд хэрвээ явж байхдаа үзэж байгаа бол аян замдаа сайн яваарай. Тэгээд сайн бүсээ зүүж явцгаарай. Эрсдэлээс хамгаалцгаая. Аа. Эрсдэлээс хол байцгаая. Хонгор зулнууд нь элбэлзсэн юм шиг. За.